дилемасан байна. Өнөөдөр бид та бүхэндээ маш сонирхолтой сэдвэр буюу кофений тухай дэлгэрэнгүй ярилцлага мэдээллүүдийг хүрэх болоод хэрэгжихэн хүндэт хүрэлцээрсэн зочноо та бүхэнд танилцуулъя. Blue Ocean Dream компанийн ерөнхий менежер Алтар, Verizina Coffee-ийн бариста Мөхөрд нар хүрэлцэрсэн байна. Өглөөний мэнд сайн амарсан уу? Сайн амарсан. Тэгэхээр өнөөдөр гурвуулаа үзэгчтэй маш сонирхолтой мэдээллийн талаар буюу одоо кофений хэрэглээ, ач тус, ер нь ямар төрлийн ангилалтай байдгийг тэр дундаа 102 жилийн түүхтэй Verizina Coffee-ийн талаар илэрхүү мэдээлэл өгч. За өнөөдөр бас студид маань бариста ирсэн учраас манай нэвтрүүлэг бас кофеийг цай нэвтрүүлэг учраас бид бүхэн бас бариста маань өөрийн гарын кофе авах гэж үзүүлэх байгаа. Юу түрүүнд эхлээд Blue Ocean Dream компани үйл ажиллагаа болон тавч мэдээлэл үзэгчтэй үргэ. За манай Blue Ocean Dream бол 2019 онд байгуулагдсан юм худалдааны компани байгаа. Яг одоогийн байдлаар үйл хөдлөх кофе, хаалт, вайн, дарс, за тэгээд өвлийн спортын хувьсны хэрэглэх гэсэн юм англиудаар бизнесээр үйл ажиллагаа явуулж байгаа компани байгаа. Тэгэхээр 102 жилийн түүхтэй Verizina Coffee-г хэзээс эхэлж Монголд оруулж ирсэн бэ? За ер нь бол 2019 онд яг анх энэ кофег Монголд яг Италиас авчирсан. Яг л Италид би ажиллаж явжгаад стенд амьдарч байхдаа манай найз маань санал болгосон. Энэ 102 жилийн 100 жилийн түүхтэй энэ гоё кофе байгаа. Энийг Монголд оруулж ирэх үү гэж санал болгосон. Тэгээд би Монголд маш олон кофе шопуд болон кофе энэ тийм одоо өрсөлдөгч зөндөө байгаа учраас амжилт олох боломжгүй байхаа гэж ихлээр би санаа зовж байсан. Тэгэхээр Verizina Coffee гэхэр одоо цацэл дээр худалдаалагдаж байгаа бусад кофенаас юугаар илүү онцлог давуу талтай байгаа вэ? Нэгдүгээрт 102 жилийн түүхийг санах хэрэгтэй. 1919 онд яг анх кофег хийж эхэлсэн түүхтэй байгаа юм яг үйлдвэрлэж эхэлсэн Италийн Варезе гэдэг хотод. За тэгээд ерөөсө хамгийн сайн кофений үрийг яг сонгож аваад кофегаа хийдэг. За ер нь бол кофений ингээд ургаж байгаа мод байна. За энэ дээр ерөөхдөө ингээд кофений дүрмөр байна. Одоо баргалтай. Тэгэхэд энэ хамгийн сайн болсон болцрууг яг гараараа түүж аваад тэгээд кофений хуралтыг манайх хийдэг. Тэгэхээр ерөөхдөө бол бусад кофегаар юу кофенаас юугаар онцлогтой вэ гэхээр амт үнэр тэгээд чанарын хувьд хамгийн best sort байх гэж хэлж байна. Тэгэхээр бариста маань одоо эхлээд үзэгчтэй бас гар хараар буюу механик гаргаар кофе хэрхэн яаж найруулах талаар дарааллыг нь харуулад кофе найруулж үзэх бах тийм ээ. За. Хандри тэгээд шимикс гэдэг юм зүйлүүд агайх Монгол модон орж байгаа хөөдөө тэгээд дэлхийн кофе шүүс тэгээд мэдээж Verizina Coffee байлаа. Тэгээд бидний Челси 90 градус таас. Тэр ер нь Verizina Coffee-г бид нар хаанаас очиж амталж болох вэ? За яг одоогийн байдлаар бол Shopify-ийн менерс Verizina гэж бичих юм бол манай 6 төрлийн кофе гарч ирнэ. За нэгтрүүлэг дуусны дараа өнөөдөр олныг 10 6 хилтэй их хилтэй 6 төрлийн кофе байгаа. За яг өөртөө харуулъя. За ингээд 100% арабикаас 60% арабика, 50% арабика, 50% робуста гэсэн 6 төрлийн за тэгээд декафеин буюу кофенго кофе гэдэг нэг 7 төрлийн хилтэй саалгаатай кофе байгаа. 500 грамм та 4, за 250 та 4 гэдэг нийт 16 төрлийн кофе байгаа. За энэ кофенуудыг маань Shopify-ийн менэс 120 тэмээтэй хөшөөний аргалт өгдөг. Jetro болон яг Америк барааны дэлгүүрээс мөн Эрдэнэт дахны одоо үзэгчд байх юм бол Good Price дэлгүүрээс худалдаж авах боломжтой. Бас тун удахгүй манайх номин болон Улаанбаатарын Good Price-уудаар борлуулж эхлэж байгаа. Та түрүүн Арабика гэдээ ярьж байна. Энэ яг ямар утгатай вэ? За Арабика, Арабуста гэдэг юм кофений үрийг ерөөхдөө хоёр хувааж үздэг байгаа. Тэгээд Арабика нь болохоор уулын өндөр дээр нь ургадаг үр, Арабуста нь болохоор уулын даар ургадаг үр. Энэ хоёр үр нь юугаар ялгаатай вэ гэхээр нөгөө одоо кофеин гэж яриад байгаа шүү дээ. Бидний мэдээр бол одоо дантуулах гэж ярьж байгаа. Ер нь Монгол хэлэндэрч болохоор дантуулах гэж байгаа. Тэгээд яг тэрийг тэрээр ялгаатай байгаа.
арабика нэлгараа тийм кафе нараа багтай, рабустахаараа кафе өндөртэй байдаг. Тийм төрлийн кофе. Тэгэхээр энэ бол тухайн хүн өөрийнхөө одоо ямар төрлийг уудгаас хамаарад, ямар амтыг уудгаас хамаарад энэ хоёрын аль нэг төрлийг сонгоод хэрэглэх боломжтой гэсэн үг шүү дээ. Одоо арабика нь одоо ингээд илүү юм креми одоо тийм өтгөн тийм креми өгдөг. Тэгээд арабуста болохоор арай жоохон хатуу талтай. Одоо жишээлбэл американо уудаг хүмүүст бол арай хатуу талтай зүгээр гэсэн үг шүү дээ, тийм ээ? Тийм, американо бол ер нь хатуу талтай. Тэгээд дотмол американо уугаад хатууг уудаг болсон байж болно. Эсвэл зөвхөн хэрний юм американо уухад хүслэг байд босод байж болно. Аль аль талдаа манхас гараа заа Аризона кофе дотор бол тэр тухайн хүмүүст ингээд зориулсан одоо юу гэдэг нь арабика арабуста 40 60 ч юм уу те. Эсвэл 82 ч юм уу. Нөнгөрэй ялгаатай хүн наслаг таарсан тийм кофе байна. Тэгэхээр өнөөдөр бас энэ урд тасан байгаа хоёр төрлийн кофе мэн ямар ямар төрлийн кофенуудыг авчирсан байгаа вэ? За нэгдүгээр нь Мартин Жуниор гэдэг юм кофе байгаа. За энэ кофений анслаг манай мөн хэрдэг хэлсэн шиг ерөнхийдөө зөөлөн хатуу гэж хоёр ангилсан хүчтэй. Тэгэхээр манай нийт 6 төрлийн кофе байгаа гэж өмнө хэлсэн тийм. Тэгэхээр энэ 4 төрлийн кофе бол дөрүүлээ маш зөөлөн кремлиг, бүтхэн кремлиг, тэр арома буюу англин өнгөтэй одоо кофений өндөр нь илүү хангалсан, арабика кофений өндөр нь хангалсан юм гоё кофе байгаа. Энэ дөрүн кофе бол дөрүүлээ яг зөөлөн тийм амтыг таашаадаг хүмүүсээр үүссэн байгаа. 100% арабика буюу энэ silver кофе маань маш бүтхэн кремлиг тийм кофе. 95% арабика, 5% робуста бол ерөнхийдөө робуста гэдэг нь жоохон тийм хүчтэй тийм ашуун дүр төрлийн кафений агуулмж өндөртэй гэж хэлж болно. Гэхдээ 5%-ийг нэмснээр ерөнхийдөө бол маш тийм кремлиг юм кофе гаргаж авсан зөвлөн. За энэ ногоо мартин гэдэг юм байгаа энэ кофе бол 80% арабика, 20% робуста орсон байна. Тэгэхээр робустагийн хэмжээ нэлээд өндөр болсон болохоор их зөөлөн амттай. За тэгэхээр энэ кофе бол маш онцлогтой. Манай Монголд ирээд хамгийн түрүүнд дууссан. Хасан байхлаа энэ кофе хэрэгэлдэг эмэгтэйчүүд манайхаар залгав. Өнгөрсөн ламаар юм тий. Хасан байв гэсэн чинь өглөө бол маш сайн хөтгөн гадагшлуулдаг тий. Маш сайн плец мишээ хэрэглэж болж байна гэд нөгөө талаас мэдээж хүчтэй хэрэг бие сэргийх цагаан учраас тийж одоо ийе сэргийг зорилгоор кофений зорилгоор ажиллаж байгаа нөгөө талаас яг одоо гитсээ цэвэрлэгч юм уу тийм лицэн аяар маш их хэрэгэлдэг байгаа. За энэ кафе крем бол маш хан маш кремлэг ахлымтын өнгөтэй байгаа. За нөгөө талаас Монголд манай мөн хэрэгний хэлсэн шиг яг хүчтэй л кофе ууж ийж сэргэдэг тийм хүмүүс оруулсан энэ хоёр кофе байгаа. Манай плаца 60% арабика 40% буустаа. За 50% арабика, 50% робуста. Энэ кафе боёо Junior гэдэг нэг кофе байгаа. Тэгэхээр одоо жишээлбэл бид бүхэн бол одоо кофений үрийг за Бразил улс бол мэдээж кофений ороон гэж боддог. Тэгэхээр Бразил улс биш Италиг сонгосон нь бас ямар учиртай вэ? Та өөрөө бас маш олон судалгаач юм аа. Амт чанарын дээр нүнэлт үнэлт хийсэн үндсээр бас Италийн 102 жилийн түүхтэн Бразиныг оруулж ирсэн болов уу гэж бодож байна. Тийм. Итали ерөнхийдөө дэлхийн 2-р дайны дараагаас ач холбогдол маш эрчимтэй хөгжиж бараг Италид очиод хүмүүстэй ингээ хуучлах юм бол бараг айл олгоно бизнес эхлэл тэр нь ерөөсөө дүүн болдог. За тэгсэн байгаа. Тэгэхээр ерөнхийдөө манай Варисинагийн хувьд болохоор 1919 оноос хойш одоо юм кофе хийж байгаа. Энэ манай бүтээгчний лого тахын бол анзаарч байна. Эмэгтэй хүний тийм өөрөлдөл анх 1919 оноос хойш ихэнхдээ дандаа эмэгтэй хүмүүс энэ үйлдвэрлэлийг явуулдаг байсан. Кофе хуурах, кофений үйл ажиллагаа бүгдийнхээ хариуцлага байсан учраас ерөнхийдөө манай Варизина кафе. За энэ бол эмэгтэй хүмүүсийг дэмжих, тийм эмэгтэй хүмүүсийг одоо алдаршуулах тийм зорилгоор ерөнхийдөө энэ лого бүтсэн байгаа. Тэгэхээр бусад кофе нас за Бразил гэж хэлсэн тийм шиг эндээс юугаар ялгаатай вэ гэхээр Италичууд технологийн хувьд маш төвшөлтэй, технологи маш их сайн ашигладаг. Бас ам чанарын хувьд тэр кофег одоо ногоо бургалыг ингээд хуурах энэ процесс маш нарийн 1 секунд, 2 секунд л алдахад тэр кофений сайхан амт, энэ зөөлн тансаг амт алдагдах магадлал маш өндөр байдаг. Тэгэхээр энэ кофег хуурах процесс нь маш нэхүү нэмбэ учраас яг энэ
үйлдвэрийг энэ компанийг сонгосон байна. Тэгэхээр кофений төрлүүдийн талаар түрэн бас энэ номон дээр байсан шинэ дурдлаа хэдүүлээ. Тэгэд яг энэ ногооны бол эмхтэйчүүд нэг сонирхж байгаа гэдэг тийм ч юм. Тэгэхээр ерөөний энэ зүйлийн бүтээгдэхүүний орцноор л гэдэг хамгийн чухал байдаг л та. Тэгэхээр бид бүхэн магадгүй хашлах тухайн хүнд хашлтаг орцноорлахтай үүнийг мэдээгүй авснаасаа болж бид бүхэн бас ямар нэгэн гаш нөлөө илэрдэг гэхдээ олон зүйлүүд бас нөлөөлдөг. Тэгэхээр ер нь яг кофенер яг одоо ч хэлбэл сөрөг нөлөөлөл гэж байдаг юм бол ер нь ямар ч хүн хэрэглэхэд тохиромжтой арсны айлхыг багтаасан мэд юм болоо. Тэр тундаа резина кофен арсны айлхыг бас ярилцсан юм бол хүмүүс одоо тохирохгүй тийм шинжүүд илэрх үү? За аль эсвэл ерөөсөө ямар ч хүн хэрэглэхэд боломжтой юу? Аа, анх нэг төрөөсөнчлэн 6 төрлийн ийм кофе байгаа гэхээр хүн хүний онцлогоос шалтгаалаад тэгээд одоо чангуу зөөлөө эсвэл дан зэрэг өгч юм уу? А бүр октин кофе тохирдгүй юм байх юм бол магадгүй декафен гэж яриад та кофений агуулмжгүй тийм кофе болдог за тийм байна. Оризина кофен дээр бол ямар нэгэн байдлаар тийм хашлах зүйлүүд тодорхой бол байхгүй. Одоо тэгэхээр нэг хүмүүс юм төгөөмөл одоо асуудаг тий өдөрт ер нь яг хэвэн төвшөндөө бид нэг хитэ аяг кофе хитэн грамм их ч юм уу тий уувал яг энгийн гэж үздэг юм бол аа нөгөө хүн өөрийнхөө бие онцгоо шалтгаалаад тэгээд хүн өөрөө өөрийнхөө биеийг л одоо үүдээ чамнад ч юм уу зөв сонсоод яг одоо энийг бол болох юм байна энийг бол одоо хитрхэдэнс гэдэг юм тийм хэмжээ нөгөө хүн болгоноос өөр өөр байдаг болохоор яг нэг тийм стандарт гэж байгаа байхгүй эргүүдээ бол аль болох юм үүдээ өглөө усуугаад тэгээд өглөө ажиллахаас өмнө тэгээд нэг тэгэд гой тайван өглөөний мэдээгөө үзээ. Тэгээд магадгүй бидний үзэж байгаа хүмүүс ч гэсэн одоо кофе уусаа жаах гэж бодож байна. Тэгэх юм бол яг тэр өдөр ингээд тэр чигээрээ жаргалтай болдог тий. Өдөр болгоны өдрийн ингээд бүх ажил бүтдэг тийм байгаа. Аа кофе маань болсон болохоор. За тий. Бас ерөнхийдөө бол юм байна тий. Аа ер нь судалгаагаар тий. Ерөнхийдөө судалгаагаар бол өдөрт 3-4 аяг кофе уух юм бол эхний одоо хот хавдрын миний өвгш яг энэ судалгаан дээр аа тий өдөрт 3-4 аян кофе уух юм бол илэгний хот хавдраас 100% аа илэгний цироз аа илэгний атуурлаас 60% сэргэлдэг гэж судалгаа байна. За энэ нь Монгол маш их тийм олон хүмүүс хард тавтартай болж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо өнөөдрөөс ч юм уу маргаасаас ч юм уу өдөр алхам тогтмол маш сайн чанарын кофе уух юм бол илгээндээ маш сайн витамин авж байгаа гэсэн. Нөгөө талаас кофений тэр арома зэсгийн үнэр яг үнэртэй хастай адилхан хүний сэтгэл санааг сэтгэлийг маш гоё өдрөг алгадаг. Тэгэхээр өдөр алхам кофе уснараа сэтгэл санаагаа бас манай мөнхөрд нийлсэн шиг тийм гоё жаргалтай сайхан мэдрэмжийг авах боломжтой. А нөгөө талаас одоо жишээ нь ходоодны шархтаа ч юм уу тийм хүмүүс байх юм бол ер нь бол уухгүй байвал сайн. Яг л энэ чинь кофе түлэнхи ерөнхийдөө төрлөвчээс ходоод шахлуулах ч юм уу найр уулшихаг гинтэй эрсдэлтэй байдаг. Тэгээ тийм болохоор ер нь Италид ч юм уу ер нь бол олон жил кофе ууж байгаа тийм туршилтаа хүмүүс бол шууд өглөө босоод уудаггүй. Аа өглөө босч одоо цай уучаад ч юм уу талхатчих араас нь кофе уудаг. Энэ бол хамгийн сайн зуршил. Тийм болохоор хэрэв та өнөөдөр кафега хараахан уугаагүй байгаа бол эхлээд цаад ч юм уу мэдчихэд араасан кафега уугаарай. Энэ бол эрүүл мэндэд оруулж байгаа хамгийн сайн хөрөнгө оруулалт шүү. Тэр кофе мэн бэлэн масан байна. Тэгэлээ кофега амтлаад үзэхдээ бас төлөө болцаад тэгэд ямар дараалалар яаж хийсэн тухай бас ярилцъя тийм ээ. Аа энэ бол манай шууд ганц дрифт гэртээ шууд их боломжтой гэж хэлээд байна шүү. Тэгээд кофений сүгт тэгээд болсон кофе тэгээд танд 90 градус хүртэл халсан процессоос авах юм бол дээрээс нь жийлнэ. Энэ хандрифик хийхдээ хамгийн гол онцлог нь юу байдаг вэ гэхээр зөвхөн энэ гол руугаа хийж өгөхгүй бол нэг гадналаа нэг юм шууд устдаа шаарах юм. Тэгэхээр гол руугаа хийж өгөхөд нэг кофе мандишан гарч ирсэн байна. Энэ л ерөнхийдөө одоо сүлээ аюух түгэмэл хэсэлүүд байдаг. Хамгийн их одоо юу гэдэг эрүүл эко гэдэг хамгийн энэ чиф тэгээд гэртээ шууд хийх боломжтой. Хамгийн зүйлийг одоо энэ хандрифик хийж авах хугацаанда цан өөрөө цагаа уух юм уу нэг усуух юм уу нэг талах идэх юм уу тэгчээд эргэж ирээд шууд кофе аваад уух боломжтой. Тэгэхээр кофений машин кофе найруулах за гар агаар хандрифигэд кофе найруулах хоёр нь ялгаатай байт юм л одоо хүмүүс нь бол зарим ойлголт гараараа найруулсан кофе арай өөр амттай байгаад энэ кофений машинаар найруулсан кофе арай өөр амттай байгаад байна гэдэг л дээ. Энэ юм хэр үнэн бэ? А ялгаа нь
одоо ингээд суудл ингээд мэдээж байгаа гэж бодож байгаа юм да. Яг тэр кофений машин хийж байгаа кофе бол зөвхөн машиндаа хийгээд дараад гаргасч байгаа болохоор нэг юм агин гарсан шинхэн үнрийг л өнөсдөж байгаа байхгүй. А гар аргаар хийж байгаа кофе болохоор бутлсан өрөнд байгаа үнрийг шууд агаард өгч байгаа. Маа Оризона кофегийн хамгийн анхны эспрессоноос үнэр тэр Оризона хотод тархсан. Тэгээд тэрний дараагаар энэ үнэршгийн кофе маань ингээд дэлхийд аваа тархсан гэсэн тийм түүхтэй байдаг. Тийм болохоор ер нь бол Hand Drift талаасаа Оризона кофегаа дэлгүүр хэрглэж байгаа хөөдөө. Тэгээд саний нарсан кофе маань аль төрлийн гэлээ? А энэ болохоор 80% арабика 20% робуста авсан юм. Мартин гэдэг. Манай охид бас гэж хамгийн ихээр ах өгсдөг кофе нэн тий. Таны та амсч үзсэн юм. Үзлээ. Би ашиг байна уу? Зөөлөн байна уу? Ямар байна? Би болохоор Америконоо ууж чаддаггүй. Гэшүүн амд ер нь бол нэг авч чаддаггүй. Сайн бол хамсаад үзэхэд бол ууж чадхааргүй биш харин тааламжтай байдаг юм. Зөөлөн гэх юм уу? Тийм зөөлөн байна. Яг ямар нэгэн одоо чихэр, крем одоо сүү хийхгүйгээр яг өөрөөр нь уухад бол зөөлөн. Одоо жишээлбэл мачиг одоо Америконоо ч юм уу хатур төрлийн кофе ууж чаддгүй хүмүүс бол уухад тохиромжтой. Тийм ч тараг магадгүй манай охид бисгчүүд хамгийн ихээр асуудаг болов гэж бодож байна. Тийм. Тийм. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо Монголд байгаа кофенууд мэдээж адилхан кофе тийм. Тэгэхээр бусад кофе илүү муу, манайх илүү сайн гэсэн бол байхгүй. Гэтэ манайх юугаараа ялгаатай вэ гэхээр нэг нэвтрүүлгийн эхэнд хэлсэн шиг яг нь кофений үрийг гараараа төвж авсан. Хамгийн сайн болсон үрийг л за юу бүр болцсон байна, сайн болсон байна гэх юм. Яг энийг л төвж авдаг гэсэн. Зөвхөн хамгийн сайн болсон. Тэгэхээр бүх кофений үрүүд маань хамгийн дээд зэргийн сорт учраас ийм гой тансаг амттай гашуун биш тэр гой тааламжтай англи нэрийг гаргаж чадж байгаа. Тэгэхээр одоогийн байдлаар Оризона кофег бол за түрүүн та худалдаж авах салбаруудыг нь болон онлайн худалдааны сувуудыг нь бол хийсэн. Хизээ бид бүхэн ер нь яг кофе шофт нараад Оризона кофег амтлах боломжтой болох вэ? Ер нь танай компани Асиа араа эрхэм зорилго юу вэ байна вэ? За манай компани хувьд Blue Ocean Dream гэдэг нэр хэдэв бол Blue Ocean Strategy гэдэг тийм намнаас үүдэлтэй компани байгаа. Ерөнхийдөө бол зах зээлийг хоёр хувааж байгаа. Нэг нь одоо хөх тэнгис, улаан тэнгис гэдэг ангилдаг. Ерөнхийдөө эдийн засгийн гэсэн үгтэй зах зээлийг. Тийм гот улаан тэнгист нь ерөнхийдөө одоо кофений бүх кофенууд хоорондоо өрсөлдөн гэсэн. За жишээ нь бусад кофений хоорондоо Blue Ocean буюу хөх тэнгис болохоор тухайн компани өөрийнхөө давуу талаар л өрсөлдөн. Ерөөсөө эднийхтэй өрсөлдөе гэсэн байх хөө. Тэгэхээр яг зарчмын үед яг адилах манай кофенууд бид нэр ямар нэгэн компанитай уулс өрсөлдөхгүй. А бидэрт байгаа давуу тал юу гэхээр 6 төрлийн дэх кафенгу за 7 төрлийн кофе байгаа. Энэ кофен дээрээс үндэссэн суурилсан энэ давуу талаа ашиглаад бид нэр яг Улаанбаатарт хамгийн сайхан амттай хамгийн боё үнэртэй яг кофе шоф руу ороход гэтэл тэр ароматцэг одоо ингэж энэ бол аюу гой өнөртж штэ яг ингэж өнөртдөг. За тэгээд уучаад гашуун байна те эсвэл хоол идчихэд гой стейк идчихэд араас нь гашуун байна ч юм ингэж өөрөлдөл тийм таашаалыг авч чадахгүй байх юм бол харамсалтай штэ. Тэгэхээр ийм сайхан амттай энэ гой кофег Улаанбаатарт байгаа охид бүсгүүчүүд маань, залуучууд маань, за тэгээ дунд иргэн насны ахнар маань, за бүх насны хүмүүс маань өглөө болох нь уугаасаа гэж хэлж байгаа. Тэгээд ихний салбар бол яг хаан уулдөрөгт одоо take away буюу шууд кофегаа аваад гарах тийм одоо бэлтгэл ажиллагаа хийж байгаа тун удахгүй үдэнэ. Тэгээд энэ жилдээ багтаад 2-3 кофе шат нэх тийм зорилготой бид нар ажиллаж байгаа. Тэгэхээр мэдээн тэгэхээр Оризона кофе тоодохгүй бид нараа саавал дөрөгт шууд тикэ вэ буюу очивол аваал гарахаар ийм бэлтгэл ажиллагаа хангатад явж байгаа юм шүү зэрэгтэй. Тэгэхээр кофе дуртай хүмүүс юм бас нэг одоо юм дунд явдаг түгээмэл одоо там ярианад гэх юм уу? Одоо чинь ер нь яг хатуу кофег одоо американог л уувал тий. Яг гоо би организм сайн нөлөөтэй танд сайн нөлөөлнө гэдэг. Латте ч юм уу ванилетте бол яг ори кофе уусан шиг бол байж чаддаггүй. Тэгэхээр ийм их ярианад яваад байдаг л да. А гэвчих энэ нь нөгөө талаа нөгөө хүмүүсийн дуртай төрлөөс хамаарат өөр өөр байгаад байгаа шүү дээ. Мадгүй одоо американог уу чаддаггүй одоо жил би өөрөө латте уудаг байх чинь төнгөт одоо латте ингээ уунгут за латте бол яг би ориг энд бол нэг таатай биштэй ер нь бол чихрийн агуулмж өндөртэй бараг сөрөн нөлөө үзүүлэндэй ч гэдэг юм уу иймэрхүү ярианууд яваадддаг энэ тал дээр баристагийн үүднээс юу гэж хариулт өгөх вэ? Нэг
энэ нэрөөс ямар ч ялгаагүй байхгүй бол латте, американо, кофежино, ванила латте. Яагаад гэвэл тэр болгонд орж байгаа үндсэн суур эспрессо нь болохоор яг л 1 грамаар гарч байгаа. Одоо 30 грамм эспрессо гардаг бол 30 грамм эспрессо американод жорно, 30 грамм эспрессо юм бол латтендо жорно, капучинод жорно. Тэр нөгөө нэг ямар нэгэн тийм чанарын хувьд бол ямар ч тийм ялгаа байхгүй. Яг кофе өөрийнхөө үйлчлэгийг тодорхой хэмжээнд үйлчлүүлэх юмгаа үзүүлж байгаа. Нэрийг үзүүлж байгаа хөөд. Тэгэхээр одоо капучино, латте, за американо гэж төрлөд байгаа дээ шүү дээ кофений. Тэгэхээр эдгээр төрлүүдийг гэртээ ер нь хийх боломжтой гэдэг юм болоо. За американо бол ингээд гэртээ механик гаргаар л ингээд хийчих юм байна. Олон зүйл шаардлагатгүйгээр тийм зүгээр кофений өр нь өөрөө байхад халуун ус байхад ингээд бараг болчихж байгаа юм. Бусад яг ингээд нөх хэлцтэй төрлүүдийг нь хийхэд яаж хийх вэ? Аа, дахиад байгаа. Дахиад нэг юм неспрессо гэдэг дахиад шууд эспрессо гаргадаг тийм хайнд юмнууд ерөөхдөө ингээд одоо хэцүүлээд төхөрөмжөд аягүй хөвгцэн болохоор гэртээгээд авах боломжтой. Эсвэл мокофот гэж байгаа мокофот нар гаргаж байгаа. Одоо энэ хандрифик гэсэндээ кофего нилээ өтгөн гараад авчих юм бол маш бага усаар маш өндөр тоостой гараад авчих юм бол тэр дээрээ ахиад сүүгээ хийгээд латте ч юм уу тэгээ сүүгээ хөөсрүүлээд капучино ч юм уу тийм өдрүүдүүд ахиад нэмэлтээр гараад авах боломжтой байгаа. Аа тэгээд нэмэлт одоо ванил латте ч юм уу тийм өгөө сирафнууд бол бас ингээд хаасаагүй байдаг болсон тийм болохоор эдрийг аваад шууд гэртээ их боломжтой болсон. Тэгэхээр кофений төрөл ангилын талаар үзэхдээ бас товч тайлбарлаж хэмээн бол американо ямар кофег американо гэдэг ан капучино гэвэл бид нар ямар орц найрлагатай капучино гэдэг ан латте гэвэл ямар орц найрлагатай латте гэдэг ан. Аа. Ерөнхийдөө бол бүх кофений үндэс нь эспрессо гэж байгаа. 30 грамм хамгийн чанга гарсан 30 грамм кофе байгаа. Аа тэгээд тэр кофе дээрээ ус игээд американо гэдэг. Тэгээ яа дусыгэд американо гэдэг нь болохоор нэг Америкийн иргэний дайны үед ерөөхдөө шингэл зуудаг, сэрэл зуудаг байсан болохоор тэгээд тэндээс үүсэл гаралтай гэж яддаг юм лээ. Аа тэгээд тэрнээсээ цаашлаад явгонгоо эспрессон дээр ингээд сүү хийгээд латте. Аа эспрессо тэгээд сүү аа хөөс гэдэг яг ингээд аягны 3:1/3-ээр гарах юм бол энэ бол капучино. Аа үүн дээрээ ирээс шоколад нэмээд явах юм бол моча ч юм уу. А Ирландод ажиллахаараа одоо Ирланд вискитэй вискигээр алдартай болохоор вискитэйгээ эспрессогоо хойлоод ууж ясна. Эхлээд вискигээ даруулж эспрессо уудаг байж байгаа. Сүүлдээ хойлж уудаг болсноороо ингээд Irish coffee ч юм уу. Тиймэрхүү яг алкохол drink юм кофенад бас байгаа. Карамель гэхээр карамель нь нөгөө карамель сироп. Тэгээд ерөөхдөө латен дээрээ одоо юу гэдэг карамелийн юм сироп ч юм уу. Эсвэл ванила сироп ч юм уу юм хөө зүйлс нэмээд гарахцтай тийм зүйлс байгаа. Таны хувьд бол бариста хийдэг тийм ээ. Тэгэхээр ер нь яг одоо сүүлд ингээд бид бүгд ингээд харж байхад ер нь кофе тэр тундаа бариста хийнэ гэдэг нь өөрөө бас урлаг бас юм л гэж харагддаг. Бид бүхэн одоо кофе шопт ороод за эндээ уугаад явна гэдэг юм бол бид бүхэн яг ингээд гоё аяган тэгээ дээр нь гоё маш гоё уран зураг зураад ч юм уу маш гоё зүйлийг илэрхийлээд бид бүхэнд хийж өгдөг басан. Энэ нь өөрөө урлаг юм аа гэж ойлгоод байгаа. Тэгэхээр яг энэ тал дээр таны хувьд ямар үзэл бодолтой байдаг вэ? Ер нь яг кофе болгон дээр тэгж дүрслэл хийх нь өөрөө одоо баг уламжлал болоод тогтчихж байгаа лоо гэж бодож байна. Аа кофег нөгөө нэг уухаас гадна уугаад өнөрлөхөөс гадна шууд хараад харагд хөнцгөөс хүн ингээ гоо зү мэдрэмж авах хэрэгтэй. Тийм болохоор яг тэр талаас нь ингээд бариста аюу их хийж байгаа. Аа Монгол болохоор яг энэ бариста ч юм уу бартендер яг үүсгэсэн салбар болохоор бус орнууд ерөөхдөө дагаж хөгжиж байгаа тийм орон. Аа сүүлийн 2 жилийн турш одоо бариста бартендер яг ийм үүсгэсэн салбар бол бас эрчимтэй хөгжөөд эхэлж байгаа. Тэгээд одоо ер нь л баг хамгийн энгийн кофе шопод ороход гүртэл тэнд байгаа бариста ингээд танд гой латте гэж нэнтэй яг таны хүснэр ч юм уу яг дээр нь ингээд хэрвээ таны жоохон гундуухан орж ирэх юм бол смайл зурх ч юм уу эсвэл юм гой хафи гой зүрх зурх ч юм уу юм хүмүүдийг бол хийдэг басан байгаа. Тэгээ энэ талаараа бас юм а баристагийн холбоо байгаа. Тэгээ тэнд дээрээ суулт зөвлөгөө ерөөдөө тийм юм дээр явж байгаа. Тэгэхээр ер нь яг тийм дүрслэл хийхэд хэцүү байдаг уу? Магадгүй одоо нөгөө бид нар ярьдагтай гараа урд уйтай хүн л ерөөс ямар нэг юм уран зураг дүрслэлийг хийж чадна. За магадгүй одоо ямар ч ив хавгүй өөртөө ихтгэлгүй байгаа хүн бол тэр дүрслэлийг хийх боломжгүй ч гэдэг юм уу? Магадгүй бид бүхэн тэрийг сурьяа гэвэл сургалтын суух нь ойлгомжтой. А гэхдээ сургалтын суусны дараа бас өөртөө ихтгэлгүй ч юм уу тий зайлсвэл за би ер нь л яг л болохгүй юм шиг байна да. Ийм нарийн зургийг арай л хийж чадахгүй юм шиг байна ч гэдэг юм уу? Ийм хүмүүс бас цөнгөө бас байгаад байдаг. Тэгэхээр энэ дээр ямар бодолтой байна? Аа нэг юм алдартай хүний ишлэл байдаг шүү дээ. Тэгээ 1% авьяас 99% хөдөлмөр гэж. Тэгэхээр ерөөхдөө бол тухайн хүн хэдий ч нэг хөдөлмөр чадна. Аа төдий ч нэг бас хурдан хугацаанд сурч маш хурдан хугацаанд зурч чадна. Аа гарын дүүтэй байна уу? Гарын дүүгөө нөө тухайн уур чадвар ерөөсөө ямар ч хамаагүй. Аа зүгээр тухайн хүний хичээл зүтгэл тэгээд тэр хүний хүсэл эрмэлзэл байгаа. Тэгээд тэндээсээ одоо юу гэдэг зурх
энэд бол цаашаа хөгжүүлж байгаа да. Тэгэхээр ер нь бид нар одоо жишээлбэл соёл гэдэг зүйлтэй бол нүүр тулаад ирчихсэн. Бүх улс орон яг энэ жишээ дагаад 21-р зуунд глобалчлагдсан 90-р зуунд бол соёлтой байх нь бол ямар ч хүний одоо мэдэх ёстой шаардлагуудын нэг юм ач гэдэг юм ингээд явж байгаа. Тэгэхээр кофе уухад соёл гэж байдаг байх. Магадгүй одоо жишээлбэл кофег халуун дээр нэгэд хурдан уудаг хүмүүс байхад за арай нэг жоохон халуунаас нь бүлээн болгоод айж уухнаар таашаал авч удаанаар мэдэрч уудаг хүмүүс байна. Зайлсхийн нэг завгүй амьдралын хэм маягт хүмүүс мөнгө гэс аваад замдаа уугаал ингээд явдаг. Тэгэхээр энэ кофе уухад соёл гэж мэдэж байдаг байх. Тэгэхээр энэ соёлын талаар мэдээлэл өгье. За ямарсан мэдээж жоохон хамгийн их хүмүүсийн санаа зовдог зүйл шүд тий. Одоо шүддээ шарлуулж байх үү гэж маш их санаа зовдог. Тэгэхээр Италид ч юм уу, ер нь ал Европт кофе уучаад араас нь яг нэг стакан ч юм уу стаканы талж явах уу суугаад амаа зайлдаг. Энэ бол хамгийн одоо үндсэн соёл. Яг л хүнтэй уулзахад амнаас нь тийм кофений өнөр өнөртөл тийм сайн биш шүү дээ. Тийм болохоор яг хамгийн энгийн соёл бол бас яг өдөр тутмын амьдрал дээр хүн болгон одоо хэрэгжүүлэх ёстой зүйл болохоор кофе уусан араас нь нэг эсвэл хоёр балга тийм усаар амаа зайлах хэрэгтэй. Энэ бол хамгийн чухал соёл. Тэгэхээр магадгүй та друмаас стейк хоол эзнийхээ дараа ч юм уу гэдээ ярьжсэн. Бид нар хоолны өмнө кофег уух хэрэгтэй байдаг юм уу? Хоол эзнийхээ дараа уух хэрэгтэй байдаг юм уу? Кофе дээр бол нэг хоолны өмнө дараа нь ер нь юу аахгүй ялгаа аахгүй. Ягаад тэр нэг хоол идсний дараа юм уу хоол идэхийн өмнө бас нэг кофе уугаад хүний биеийн цусны эргэлтийг сайжруулах, ходоодны өрүүлж хөдлөлийг сайжруулж байгаа болохоор хоол идэхийн өмнө бас ялгаа байхгүй, хоол идсний дараа бас ялгаа байхгүй. Зөвхөн хувийн өөрийн сонголт. Тэгэхээр кофений найрлаг гэдэг түрүүн гурлаа ярьжсэн тэр дөрөв кафенго кофенууд гэдээ бид хүмүүдэрээ мэдж байгаа шүү. Тэгэхээр магадгүй жирэмсэн, зайлсхийл хөхүүл эмгтээчүүд маань зайлсхийл ямар нэгэн би дотор эртний өөрчлөлттэй хүмүүс маань ер нь ямар кофе сонгоё ирэлтэл тохиромжтой гэдэг юм бол одоо мади кафен кофе байгаа. Тэр бол одоо юу гэдэг хамгийн тааламжтай их үүтэй. Яг кофений амт надад гэхдээ какаон кафен ороогоо болохоор тохоо өндөл ямар нэгэн байдлаар өөрчлөлт үзүүлэхгүй тийм кофе. Тэгэхээр диг кафений бол хүмүүр хэрэглэх боломжтой гэж ойлгож байна тийм ээ. Тэгэхээр одоо ч үлэл зарим эцэгчүүд зайлвал аль эсвэл нөгөө ах эхчнэр маань одоо дүүнэрийнхээ кофе уухт нь за ийм багаас кофе ууж болохгүй ээ. Сөрөг нөлөөлтэй зүрхч мууд наач гэдэг юм ийм дам ярианууд яваад байна л та. Тэгэхээр ер нь яг кофе уухад нас хамаатай байдаг юм болоо аль эсвэл диг кафеин кофе уухад бол нас хамаагүй за ямар ч уух боломжтой гэдэг энэ үзэл баримтлал үнэн хിവэрэ байдаг уу? Ер нь бол а хүний яг өсөлт хөгжил те бүх хүний эрэгтэй ч эмэгтэй ч бүх хүний өсөлт хөгжил 25 хүртэл байгаа шүү дээ. Тэгэхээр яг 18 нас ч юм уу 17 ч юм уу 16 настай яг өсөн насн дээр байгаа хүмүүс хэрэглэхгүй байсан дээр яг л тэр өсөлтийн гормоныг дарангуулдаг. Тэгээд тийм учраас яг өсөр насны хүмүүс болж өвөл кофе уухгүй байсан дээр яг л бидний мэдээж кофега зарахыг хүсэж байгаа. Гэтэл бид нар эрүүл мэндэд ялангуяа өсөр үеийн залуучуудын эрүүл мэндийг бид нар бас бат хэвчтэй шүү дээ. Тийм учраас хэрвээ та 17 нас ч юм 18 настай бол тийм уухгүй байсан дээ. Яа тэлэр өсөлтийн чинь гормоныг дарангуулж өөрийн чинь өндөр бос олох тийм өсөх боломжийг мэдээж тодорхой хэмжээгийн одоо кафеин дарангуулна. Тийм учраас болж игэл яг өсөлт эд өсөлтөн дээр байгаа хүмүүсд бол уухгүй байсан дээ. За тэгэл яг өнөөдөр бас бид бүхний урилгыг хүлээвч хүлцээрсэн та хоёртай маш баярлалаа. Яг одоо 21-р зуунд бид бүхэн бол кофе гэдэг зүйлгээр бас амьдралын зөвлөгөө аргагүй. Тэгэхээр маш завгүй амьдралын хэмээхтэй байсан гэсэн бид бүхэн үеч хүчтэй цэнгэлэх гэж энерг авах гэж кофе уудаг маш олон хүмүүс залуучууд байдаг бас тэр дундаа бүр кофенд дурлагсад гэд бараг бүлгэм ингээд үүсээд байгаа шүү дээ. Тэгэхээр миний асууж амжаагүй та хоёр маань зөвс үзэгчтэй бас арай хэлж амжаагүй. Аль эсвэл кофен дээр илүү бас юг анхаараасаа гэж хүсдэгэ зөвлөгөө байл та хоёрыг хэлтэн хүмээ хүсэж байна. За надад ер нь л тэгэл өглөө гарахтаа л нэг кофе уучаал гарах хэрэгтэй. Өдрийн чинь тэрцгээр наварддаг зүйл бол зөвхөн кофе л гэж хэлээ да. Таны хувьд? Миний хувьд болохоор бид нар одоо Орос, Хятад гэсэн хоёр улсын дунд байгаа тийм. Тэгээд ер нь аль бидний өмнөдрөө алах нь нэг бол хямдхан тийм чанаргүй юм сонгож худалдаж авах, а нэг бол олон дахин тэрийг авах, а нэг бол чанартай зүйл аваад хөрөнгө оруулалт өөртөө хөрөнгө оруулах тийм боломж байгаа. Тэгэхээр мэдээж зах зээл дээр нэг хилтэй кофе, 500 грамтай кофе, 250 грамтай кофе гих мэтлэн үнийн хувьд маш харилцсан адилгүй. Тэгэхээр би бол гүзгчтэй та өөрийнхөө эрүүлэндийг боддог бол за нөхрийнхөө эрүүлэндийг боддог бол өөрийнхөө эрүүлэндийг боддог бол
маш сайн чанартай Варезина кофег өдрөө алган хэрэглээрээ та зөөлн тансаг амттай тийм кофе дуртай бол мана яг энэ дөрүн төрлийн кофенаас сонгож аваарай. Хэрвээ та хүчтэй кофе уух дуртай бол мана энэ хоёр кофег сонгож хэрэглэж үзээрэй. Тэгээд хамгийн чухал нь яг өөрөө хэлсэн шүү дээ. Яагаад Монголд Варезина авчирсан бэ гэхээр хамгийн сайхан амттай гашуун биш гоё өтгөн кремлиг юм сайхан амттай кофечээс ийм сайхан кофег тэгээд өдрөө алга Монгол хүмүүс хэрэглээд тэг кофений сайхан амтыг мэдрээсэ гэж хүссэн болохоор таныг бас хэрэглээрэй гэж чин сэтгэлээсээ хүсэж байна. За тэгэлгээ хав тааштай маш баярлалаа. Кофений соёлыг Монголд түгээх гэж маш гоё амттай кофег Монгол иргэдтэй нийт монголчууд таамсуулах гэж хичээж явж байгаа тааштай маш баярлалаа. Цааш дахны ажилд өндрөөс өндөр амжилт хүсье. Өдөртөө өнөөдрийн кофе цайны нэвтрүүлгээр Варезина буюу Италийн 102 жилийн түүхтэй тансаг зэрэглээ Варезина кофений талаар та бүхэнд дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн гэдэгт итгэлтэй байна. Өргөжлөлийн та бүхэн өглөөний мэд бол хамтэрэг хөтөлбөртэй хамтдаа байгаарай.